Эргэмсэг найздаа гэсэн хүндэтгэл эрхэмлэл элгээснийг зориулах хаар залгаж байна. Тавлаж ирсэн найздаа дөрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж Хинти аймгийн Бендэр сум 4-р багт амьдран ажил суугаа ажилласан хичээнгүй сайхан найздаа. Найз уянгадаа гэсэн эрхэмлэл хүндэтгэл найз ган чимгээс. Дуухан цэнгүнтэй гэгэхэн насны дурсамж дүүрэн хайрын Байн самбано энэ сайхан орой мэндийг хүргэе. Уянга гэж хүн байна уу? Байна. За яриулаад өгөөч та. Миний найзаа. Байна уу? Алло. Байн сайн байна уу? Энэ сайхан орой, энэ сайхан өчигдөр мэндийг хүргэе. За өнөөдрийн энэ үлзий өрөөлт гайхалтай сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн биеийг олон мэндэлсэн өндөтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөлдргал халуун баярын мэндийг таньдан хүргье. Баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд байна уу? Хүүхэд маань юм уу гэж бодож байна. За үгүй байна. Эрхэмсэг бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран мишээж гундаж удсан цэцгүүдийг өндийлгэж гэрэлгээтэй хамт гэгээлийг ертөнцийг гэгүүлэн хэрэлсэн эрхэмсэг найз минь наран жаргаж одод өгнө. Найз минь чамдаа би шүлэг дэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис эргэсэн ч бид найзууд хазгай гიშгээд халтарч унсан ч бид найзууд сормосныхын дэрвэ хангайн уулын сар хазрынх нь мандамал шаргал говийн туяа сэтгэлийнхний либрэл уудам талын сэвшээ найздаа төрсөн өдрийн төгс төгөлдргал халуун баярын мэндийг хүргье. Хинти аймгийн Бендэр сум 4-р огт амьдран сууга ажилласаг хичээнгүй хүний дээд сайхан найз чамдаа төрсөн өдрийн баярын мэнд найзынхаа уурлуулж хомдоож байсан бол уучлж өршөө. Найздаа маш ихээр хайртай шүү. Чи миний энэ насны энэ амьдралын хүндэтгэл багаргал найз юм шүү. Хайртай шүү. Найзынхаа хүндэтгсэн найз ган чимгээсэн гэсэн хүндэтгэл иржээ. За баярлалаа. За тэгээд мөн эрхэм сайхан найзын маань ээж Санжимаа эгчтэй бас уртнаас удаан жаргалыг өрөөж баяр төдрийн мэндийг хүргэж эрүүл ингэ саруул сайхан бүхний дээдийг өрөөе гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болон бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та хайртай эрхэм найздаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. Найздаа маш их баярлалаа. Хайртай шүү найздаа. За тэгэлгүй яах вэ тэгээд Найз манай. Насан багын найздаа нэгэн сайхан дуун зацлыг зориулсан байх шүү. Та утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Зовход минь хажууд минь л байдаг. Зөвхөн намайг л ойлгодог. Бодлоор болдоггүй хорвоод бүлээхэн хайраар намайг л төөнсөн. Бүтэлгүй бүхнийг минь зассан бүүдгэр хорвоогийн миний гэрэл хамтдаа байгаа сайхан дурсамж хажууд нь байгаа онцгой хүч хамгаа сайртай нандин холбоо. Найз минь чи миний сүдэр намайг таних гол түлхүүр юм шүү. Цэнгүнтэй гэгэхэн насны дурсамж дүүрэн хайрын орчлоо тавилан заяага тань нөхөрлөө түшиг болсон миний найзаа намайгаа гэсэн ариухан сэтгэлээ дасан багыг гэгэхэн ашаараа амьдралын дахатай хамтдаа аягаа аясддгөөхөн алтан найзаа Уранд нэлтэрсэн тэргэл сахарны найр халигсан хайрын Шүрглэн гондож боломгүй зөөрлөшгүй сайхан найз минь. Зөвнөж битсэн шүлэг үхэнд ирээдүйн зам дэгширч зөвхөн чиний дэргэд орчлонгийн амар амгалан буй. Надад зориулсан хорон бүрийг чинь усан тусалд хувиргаад намрын авраа болгол хэдэн зууныг чумдаална да. Амьдрал ийм найз минь чамда хамгаас хэр хайртай чамаас минь үргэлж гэрэл гэгээ цацарч байдаг шүү бахархал минь. Бусдыг гисэн өгөөмөр сэтгэлтэй Бүлэглэх зүрхтэй хайрын орчлоо. Замнах хөмөрн салгуу байлаа. Заяа бичэрсэн миний найзаа. Намайг гисэн ариухан сэтгэлээ дасан багыг гэгэхэн ашаараа амьдын далай хамтдаа аяда аяс дөлгөө алтан найзаа. Намайг гисэн ариухан сэтгэлээ дасан багыг гэгэхэн ашаараа амьдын далай хамтдаа аяда аяс дөлгөө алтан найзаа аяс дөлгөө алтан найзаа. За, энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл амьдралд ерөөнгөө хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа, баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн найздаа зориулсан найз нь бол найзынх нь амьдрал гэр бүлд бас нард ертөнцид байж бол хамгаалдагч дүүрэн жаргал бүхнийг ерөөнгөө хүсье.